За үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн тухай хуулийг хэлсэж байна л да бид нэр. Тэгэхээр зүгээр нэг энд нэг юм л юм бодогдсон. Зүгээр бид нар ингээд энэ өөрчлөлт хэлцэхээс өмнө зүгээр яг нэг олон жил 2 жил гарангийн хугацаанд ажилласан. Ажилласан хүмүүсийн хөдөлмөр одоо юмыг бол үнэлж байна. Үнэхээр одоо бас хөдөлмөрлсөн. Ангийн үзэх юм бол бид нар юунаас болоод энэ үндсэн хуулийг өөрчлөхмөр орвоо гэж. Яг нарийн дэ бид нар өөрсдөө хуулийг хэрэгжүүлж чадахгүй байгаагаас болоод үндсэн хууль руу нэлээд одоо хошуудурж ярих болсон сүүлийн үед бол. Ялангуяа одоо бид нар бол энэ төрийн гурван институт гэж нэрлэдэг энэ хоорондоо одоо зөрчилдөд эрх мэдлийн одоо зааг ялгаа нь бараг ойлгомжгүй болж ирж байгаа энэ үеийн үндсэн хуулийн өөрчлөлтийг ярьж байна л да. Тухайлбал одоо ингээд би энд нэг юм судалгаа гаргаж үзчихсэн. Энэ Монгол улсын ерөнхийлөгчийн ерөнхийлөгчд Монгол улсын үндсэн хууль ерөнхийлөгчийн тухай бусад хуулиар олгосон эрх мэдэл гэхэд одоо ингээд яг өнөөдрийн байдлаар ингээд аваад үзэх юм бол 48 хуулинд одоо нэмэлт өөрчлөлт оруулж Монгол улсын ерөнхийлөгч эрх мэдлийг нэмэгдүүлсэн одоо ийм хуулийн жагсаалт байгаа. Хэрвээ бид нар энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг хэлцгээс өмнө бол яг энэ 48 хуулийн өөрчлөлтийг авч үзээд энэ 48 хуулийн өөрчлөлтөөс алийг хүчингүй болохгүй алийг үлдээх үү? Яг одоо ерөнхийлөгч үндсэн хуулиар заасан үүргээ яаж хэрэгжүүлэх ёстой вэ? Их хурл ямар үүрэг хэрэгжүүлэх ёстой вэ? Засгийн газар ямар үүрэг хэрэгжүүлэх ёстой вэ гэд энэ бүхнийг хэрэгжүүлээд явж чадсан бол өнөөдрийн асуудал бас тодорхой төвшөнд гарахгүй байхаа сайн гэдэг ийм бодол байна. Тэгэхээр цаашдаа юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр нэгэнт хууль байгаа бол хуулийг хүн мөрдөх гэж л гаргадаг. Адраас хуулийг зөрчих гэж баталдаг. Тийм учраас бол гаргасан хууль тогтоомж юмнуудаа бол маш сайн мөрдөж ажиллаж явах ёстой гэсэн би ийм зарчмын зүйлийг хэлмээр байна. Нэг дугаарт нь. Хоёр дугаарт нь юу хэлмээр байна вэ гэхээр бол бид нар энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг хэлцэхдээ нэг зүйлийг бодох ёстой. Мэдээж энэ бол олон одоо янз бүрийн хүндрэлтэй сорилттой тулгарна. Энэ бол мэдээж бүх хүн окей зөвшөөрч байна гэж хэлэхгүй. Бид наад захын жишээ гэж хэлэх юм бол энэ саарл ордон дотор байгаа улс төрийн байгууллагууд болоод парламент судалтай намууд нэг шийдэл төрсөн байх ёстой. А тэгжээж энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг хэлцэх ёстой. Хамгийн наад захын шалгуур. Тийм учраас би аль болохоор одоо энэ ерөнхийлөгчийн байр суурь, за тэгээд арлс намынхны байр суурийг тодорхой болгож энд хамтарч ажиллах ёстой гэдэг ийм байр суурин дээрээс энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг хэлцэх ёстой шүү гэдэг ийм зарчмын нэг зүйлийг одоо хэлчихье гэсэн ийм бодолтой байна. За зүгээр тэгээд цаг бага байна. Гишүүд одоо нэлээд олон асуудлыг давхцуулж ярьсан учраас би бас нэг зарим нэг зүйлийг одоо хэлмээр байна. Тэр юу гэхээр бол энэ засгийн газрын эрх мэдлийг нэмэгдүүлсэн гэж зарим нь яг өнөөдөр суперч гэж ярьж л байна, янз бүрээр л ярьж байна. За энийг янз янзын өнцгөөс их тайлбарлаж байна л да. Өнөөдөр бид нар явж явж байгаад ерөнхийлөгчийн эрх мэдлийг нэмэгдүүлсээр байж байгаад тэгээд өнөөдөр Монгол улс одоо бараг үндсэндээ хэдийн ерөнхий сайдтай нь бараг ухраа ойлгохгүй байчаа сууж байна шүү дээ. Тэгвэл өнөөдөр бид нар энэ эрх мэдлийг засгийн газарт эрх мэдлийг нэмэгдүүлээд өгөхөд магадгүй тодорхой хугацааны дараачаар арай хэтрүүлчихээгээ сууж явах болох үед бас тэр үнийг бодох хэрэгтэй. Энэ дээр би ямар санаа хэлэх гээд байна вэ? Бид энэ парламентийн засаглалтай гэдэг юм а жоохон тодтогж өгөх юм тулд энэ дээр бол арай өөр өнцгөөс ажиллах хэрэгтэй байсан болоо гэж бодд. Тэгэхээр миний хувийн одоо өөрөө саналаа өгөхдөө бол би хоёр танхимдаа байх хэрэгтэй гэдэг тэр саналыг бол бас бичиж яг бичгээр хөргүүлсэн. За энэ санал бол дэмжигдээгүй л дээ. Тэгэхээр энүүнийг бас нэг анхаараарай. Ер нь бол эрх мэдэл дутсандаа биш. Хууль дүрм хэрэгжихгүй хэрэгжүүлэхгүй байгаадаа болоод өнөөдөр Монгол улсад ажил явахгүй байгаа шүү. Түүнээс биш бол бид нар одоо ингээд зүв зүйтэй явах юм бол бас боломж байгаа гэдгийг. За энд гуравт нь нэг зүйл би юу хэлэх гээд байна гэхээр төрүүн тэр Нарантвэ гишүүн бас нэг хөндөөтгөн лээ. Ер нь улс төрчдийн ёс зүйтэй холбогдсон асуудал. Тэгэхээр улс төрчдийн ёс зүй, за тэгээд энэ бас төрийн албанд ажиллах зарчим гэд энэ юмыг бол бид нар их бодож ажиллах ёстой. Ингээд Хаян хэрвэг шүүн нэмэлт 1 минут. Домдны хаян хэрвэг шүүн микрофон. Энийг бодох ёстой гэдэг зүйлийг би одоо сая хэллээ. За энэ 46-гийн 4 дээр энэ нэг нөгөө төрийн албаны тухай байгаа юм л да. Тэгэхээр энэ төрийн албаны тэр 46-гийн 4 дэх заалтыг өөрчлөхгүй бол ер нь төрийн албаны зөвлөл нь үндсэн хуулийн байгууллага болох үндэс тавигдчихэ гэж үзэх бас нэг үндэс харагдаад байгаа юм. Тийм учраас тэр 46-гийн 4 дээр бол төрийн албаны чадвархын зарчмын хэрэгжлийн тавих хяналт хараапс байна гэснийг л жоохон тодруулж өг шаардлагатай юм болов уу гэсэн юм бодолтой. За тэр улс төрийн намууд дээр бол хүмүүс бас саналаа хэлээд байна лээ. Тэрэн дээр би бас саяны одоо Мөнхбаатар гишүүний хэлсэнтэй бол санал нэг байгаа юм. За энэ нэг зарим нэг юмнуудаар тоо заагаад байгаа юм. 21 байна, тэд байна гэдэг. Үндсэн хуулинд ингээд тоо заагаад оруулчаар шаардлагаар ахад энийг нэмэгдэх асуудал гарвал
үндсэн хуулиндээ дахиж өөрчлөлтийг шаардлага гарах уу? Яах вэ? Тэгэхээр заавал тоозах шаардлагатай юугүй юу гэдэг асуудал. За эцэст нь бол тэр нөгөө шинээр байгуулагдсан нэмж орж байгаа шүүгчийн хариуцлагын зөвлөлийн бүрэлдэхүүн хариулт тайлбар хангалтгүй гэж үзвэл хариултын дараа нэг юм тодруулж болно. Бямцагт шүү. Тэр хаян хэрэг гүшүүний тэр Монгол улсын ерөнхийлөгчийн эрх мэдлийг одоо хэд нэмэгдсэн бусд одоо хуулиудаараа тэр 48 хуулинд одоо ерөнхийлөгч маань одоо үе үедээ дамжиж явсараад маш их эрх мэдэлтэй болчихжээ. Үүнийг одоо хуулиараа зохицуулж болохгүй байсан юм уу гэсэн асуулт хөндөж ийн л да. За одоогийн үндсэн хуулийн 33-ын 4-д ерөнхийлөгч тодорхой бүрэн эрхийг зөвхөн хуулиар олгож болно гэсэн юм заалттай. А энэ үгээр зөвхөн хуулиар гэдэг үгээр тийм үү? Хууль санаачлал хуулиндаа өөртөө эрх мэдлийг нэмэгдүүлэх, за ямар нэгэн одоо их хурлаар засгийн газар дамжуулж эрх мэдлийг нэмэгдүүлэх байсан. Ингиж явсаар хагаад ерөнхийлөгч үе үе ерөнхийлөгч нар ингэж явсаар хагаад өнөөдөр 48 хуулиар үндсэн хуулинд байхгүй эрх мэдлүүдийг өөртөө нэмээд авцсан. Үүнийг одоо үндсэн хуулиндэр яаж зохицуулж байгаа 33-ын 4-ийг ерөнхийлөгч тодорхой бүрэн эрхийг зөвхөн энэ зүйл заасан хүрээнд хуулиар олгож болно гэдэг. Өөрөөр хэлбэл үндсэн хууль заасан хүрээнд хуулиар олгож болно гэдэг. Үндсэндээ эргээд буцаагаад хязгаарлах, энийг цэгцлэх ийм одоо зохицуултыг үндсэн хуулинд бас оруулж ирж байгаа. Энэ хуулийн зохицуулт маань одоо 2025 оны 7 сарын 1-ээс үйлчлэнэ гэдэг одоо ингэж орж ирж байгаа. Ийм байдлаар одоо үндсэндээ энэ хуулиас үндсэн хуулиас гадуур одоо нэмэгдсэн эрх мэдлийг одоо бас зохицуулах шаардлагатай гэдэг дээр тантай бол хууль санаачлагч маань ингэж үздсэн байгаа. За засгийн газрын эрх мэдлийг одоо их нэмэгдүүлчихэж байгаа юм биш үү гэдэг асуулт яриад байгаа. Засгийн газрын эрх мэдлийг нэмэгдүүлэх гэдгээсээ илүүтэй энэ эрх мэдлийн хуваарлтыг боловсронгуй олгох, засаглалын тогтолцоог сайжруулах гэдэг дээр өөрчлөлт орсон. Өөрөөр хэлэх юм бол яавал засгийн газрыг тогтвортой ажилуулах вэ гэдэг дээр гүйс засаг тогтвортой ажилуулах. Одоо 92 оноос хойш 7 их хурлын бүрэн эрхийн хугацаанд 15 засгийн газар ажилласан. Төрийн хамгааллын дарга бас хэлсэн. 300 сайд тодорсон байна. Нэг засгийн газрын бүрэн эрхийн хугацаа 1.3 жил байсан байна гэдэг. Ийм одоо тийм үү засгийн газар болгоо маань ингээд огцроод байдаг чинь эргээд нөгөө төрийн бодлого тогтвортой байх, төрийн бодлого маань залгам чанартай байх, төрийн бодлого маань тодорхой байх гэдэг юм байхгүй болцсон. Тэгэл ерөөс юу хийж байгаа, яаж яваа мэдэхгүй манан төөрцөнд байл доороо хийр гэсэн байдалтай ингээд энэс ч юм бол улс орон хөгжихгүй байна. Тийм болохоор яавал энэ гүйс засаглалаа тогтвортой ажилуулах уу гэдэг үүднээсээ энэ эрх мэдлийг хяналт тэнцлийг нь одоо бий болох үүднээс тодорхой эрх мэдлийг засгийн газар шилжүүлж байгаа ч нөгөө талдаа их хурл маань хяналт тавих бас бүрэн эрхээ нэмэгдүүлэх ийм замаар энэ эрх мэдлийн тэнцлийг бий болгох гэдэг агуулгаар орж ирж байгаа. Өөрөөр хэлэх юм бол засгийн газар яаж тогтвортой ажиллах гэдэг агуулгын хүрээнд орж ирсэн гэдгийг бас хэлье. За гуравт асуулт төр ерөнхийлөгч улс төрийн намуутаа зөвшөөрлөснөө санлын авсан уу гэдэг дээр Монгол улсын ерөнхийлөгчөөс 2017 онд өмнөх ерөнхийлөгчөөс 5 сар санал авахгүй 5 сарын 18-нд хариу ирсэн. Одоогийн ерөнхийлөгчөөс 2017 оны 8 сарын 8-нд санал авахгүй бичиг явуулсан хариу ирээгүй. 2018 оны 6 сарын 22-нд бичиг явуулсан бас хариу ирээгүй. Аа тэгэл үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуульд хэрвээ 30 оны төд санал ирүүлээгүй бол тусгаалan өгөх үзэх тийм үү саналгүй гэж үзнэ гэсний дагуу одоо саналгүй гэж үзэл явж байгаа. Гэхдээ улсын их хурлын дарга болон манай ажлын хэсгийн ахлагч нар бас тухай бүрт нь ерөнхийлөгчийн хамгийн газар ерөнхийлөгчтэй бас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг бас тухай бүртнээс танилцуулж явж байсан гэдгийг бас хэлье. За улсын их хурлын гишүүдэд мөн адилхан бас 2017 оны 6 сард 2019 оны 4 сард бас одоо энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслүүдийг нэг бүрчлэн гишүүн болгонд хөргүүлж бас унших, судлах, санал бодлоо өгөх бололцоо боломжийг бүрдүүлсэн. За мөн одоо улс төрийн намуудад 2017 оны 6 сард бүх одоо дээд шүүхэд бүртгүүлсэн бүх улс төрийн намуудад бас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг явуулсан. За мөн одоо 2019 оны 3 сард дээд шүүхэд бүртгэлтэй бүх улс төрийн намуудад тийм үү? А бичиг явуулаад тодорхой намуудаас нас тодорхой саналууд бас зарим байгууллагын намууд бас саналаа ирүүлсэн байгаа энд. А ингээр өөрөөр хэлэх юм бол үндсэндээ аль болох зөвшөөрөл одоо олон нийтийн санаа бодлыг тосгох тал дээр тодорхой одоо хууль заасан арга хэмжээнд явсан. За хаян хэрэг багш нэмэлт 1 минут. Тодруулна. Засгийн газар тогтургүй ажиллаад байгааг бол би одоо засгийн газрын эрх мэдэл тутсантай холбоотой, ерөнхий сайдын эрх мэдэл тутсантай холбоотой байна гэж үзэхгүй байгаа юм. Тийм учраас бол одоо улсын их хурл өөрийнхөө эрхээс
одоо ерөнхий засгийн газрын гишүүдийг томилдог, ерөнхий зайдыг томилдог энэ эрхээсээ бол одоо зарим талаараа татгалзаж байна гэж. Ингэснээр юм сайжирна гэж бол би харахгүй байгаа. Ингэснээр бол юм сайжирахгүй. А ер нь бид нар бол засгийн газрын одоо жишээлэх юм бол огцруулах тэр нөхцөл босго өндөр байх. А их хурлын хяналт өөрөө чанга байх энэ зарчимд тулгуурлаж юм а хийх ёстой, ажиллах хийх ёстой гэж ингэж үсч. Яагаад гэвэл бид нар чинь парламентийн засаглалтаа уулс учраас энэ парламентийн засаглалынхаа бас ач холбогдлыг орхигдуул бий болохгүй гэж үзэж байгаа юм аа. Энэ үнийг бас санала хэлчихье. Тэгээд цааш цааш та одоо хилцээд явах тарэ энэ дээр бас анхаарч ажиллах үзээ гэж ингэж бодож байна. Санал хэллээ дээ. Санал. За орхимгшүүн Багагийн Батмөр